машин дугуйн дээр явдаг. Машин зам дээр биш, хийн дээр ч биш, дугуйн дээр л явдаг. Ихэнх машины хамгийн түрүүнд илэгдэж мууддаг зүйл бол дугуй. Тиймээс ч аюулгүй байдал гэдэг дугуйнаас шууд хамааралтай. Гэр бүлээ хайрлахын тулд аюулгүй байдлын бүрэн хангасан байх хэрэгтэй. Харин сонголт хийхдээ шин бас яг өөртөө тохирсон хамгийн зөв хэмжээг сонгож байгаарай.